Arzt buchen. Энэ төслийг маргааш танилцуулна. Нарийн бичгт өгч бэлдүүлээрэй. За. Өш. Манай хоёр хөргөж өгөө. Тэгсэн. Та одоо архиу захирлаа. Үгүй эх. Жаахан гадуур явна. За хөдлөө. Эхнэр чинь таныг залгаарай гэсэн. Чи тэгээд намайг хуралдаа гэж хэлсэн мэт. Тэгсэн. Байна. Яасан сонио юм бэ? Ажил сайн сан. Аха. Үх яах? Монгол улс хямарч яхад доржийн цогөл хямраагүй нь. Аха. Хин байр зарж ин доржийн цогөл зарж байгаа ч тээ. Ха? Аха. Би харин чамруу өөрөө залхаж байлаа. Өнөөдөр завтай юу? Би бол гайгүй л юм. Үгүй хоолойгч сонсож дэр сонирн болчихлоо. Тээ. Ah!
2000 зүгээр үү?